За өнөөдөр 5 сарын 4 өглөө бид нар кемп 2-оос гарсан. Алхасаар явсаар за хамсыг л байж гин. Манай мони хэрвээ цэвэнэ ямбаца таарсан цаг их цэвэн. Эндээр одоо ингэ тэр дээшээ аврах хэвээр. Дээшээ аврах хэвээр. 6649 50 юм уу да. За ингэ 5 сарын 4 кемп 2-оос өглөө гарч алхасаар байгаад. Одоо ихч мөсөн хана авиралтынхаа энд ирчээд байж байна. Сая тэмдэглэсэн. Манай нэг шерпа дэш авирчлаа. Нэг шерпа. За ингэж манай цэвэн дээр зогсож байна. Араас нь манай мони. Арид. Манай цаг экстер байна. Тэтэшгаа харагдах юм алга. Битүү цаас ороостой. Одоо ингээл ихч мусаан руу гарсан. Энийг малгайг нь тавьчлаа. Надаа таарах том малга байгаа л юм байна. Одоо ингээл дээшээ хэдэн цаг мусаа ханаар авирахыг хэлж мэдэхгүй байна. Тэгээ кемп хоров дээр очиод хонох ёстой өнөдөр. За манай мони араас гараад ирлээ. Тэдээр арид цагийг чараад үлдчихэд байна. Манай цэвэнэ хаана. Тэр байна. Цэвэнэ тэнд л явна. Ингээл нэг хэмбэглэгдээ байж байна. Энэ байхгүй бол дааш гулгаа. Баяртай. Яна энэ ч ингэж мээр чин дэшиг. Иви. Нар шарж ясан стэр. Ингээд гараа утлаг. За. Авиралэн. Мониторинд байж байна. Тэр доороос ирсэн. Манай нэг арвид цаг их чараасан бүүмэ тэр доороос нэрх хэвээр. Сайхан цас орж ин да. Яваач яга зогсцээ. Тэр бахамтд. Удаан зэрэг авчлах байгаа. За цаг их чарвд манай нэг шерп 3 доороос ирчээ. Ядарч байгаа хамтар. Энэ тасн дөрнөл хүмүүс халтаргаата. The Rotary International President, Kalyana Manjari, the District Governor David Hararela, Assistant Governor Amol Chalon, R9, and my curricular President John Dosero, my past District Governors, Senior Rotarians, fellow Rotarians, all Rotaractors, please receive my warmest greetings from Mount Everest, Camp 3.
He is 7,100 meters above sea level or Hong Kong level. Okay, it's a hard, really hard task. Now I know how it's to be tired. That's okay. I'm just asking God of Mount Everest, please give me a chance for summit. For summit, I will better human, better person. I will do better service to others. Okay, my friends, I wish you all success, long living to all of you. I love you all. We all together, always together.